Улаанбаатар хотод орсон их хэмжээний цасны улмаас арт зам годамж талбайд халтргаа голгой үүсэт байв. Тэгвэл нийслэлийн хот төгөлтийн газраас энэ сарын 30-ны өдрөөр 4 цагаас эхлэн 40 гаруй техник хэрэгсэл 400 орчим ажилтан албан хаагчаагаар зам талбайг цэвэрлэхээр өндөржүүлсэн бэлэн байдал ажиллаж байна. Энэ амралтын өдрүүдэд Улаанбаатар хотод 20 см зузаантай их хэмжээний цас орлоо. Энэ сүүлийн 2 жилийн дундажтай харьцуулахад илүү зузаан буюу их хэмжээтэй байгаа юм. Үүнтэй холбогдуулан Улаанбаатар хотын хэмжээнд нийт 183.6 км замыг харуулцдаг нийслэлийн хот тогчилтэйн газраас одоогийн байдлаар давс болон бодис зүг хоёр удаагийн давтамжтайгаар цацаад байна гэдгийг мэдээллээ. Бүтэнсайны <coughs> шөнийн 4 цагаас захуулаад бэлэн байдлыг хангах өндөржүүлсэн бэлэн байдал дэд ажил за бүтэнсайны шөнөөс захуулаад урчин Монгол адилхан 12 цагаас хойш дахиж одоо бас бодис давсаг цас уулаажиллагааг бол бас хангаж ажиллаа. Яагад үгүй ли цас маань их хэмжээгээр орсон учраас ихний удаа 4 цагаас ахгуулаа бид нар бол давс цасч ихэлсэн. За давс маань цасч ихлэхдээ нөгөө өглөө гөр нөгөө бидэн сайн өглөө учраас машины хөдөлгөөн жоохон бага байсан учраас хайлах гуугар замдэр болс тийм ээ. Нөгөө цас маань хайлж ихгүй байла. Тэгээ нэг цагаас ахгуулаад бодис руу шилжлээ. Нийтдээ бол одоо өнөөдрийн өглөөний байдлаар бол бидний 100 95 орчим 95 тонн одоо бодис 42 да тонн давс царцсан. Цацла. Тий. Нийт өөрөхийн одоо хариуцсан зам талбай дээр. Хот төгсөлтийн газарт нийт 13 давс цацдаг машин байдаг байна. Энэ нь зоны цаг 50.5 га 48 гудамжний ногоон байгууламжийн усалгаа кийж, өвлийн өдрөл твшээ сольж, автозамын халт арга гулгааг буурах чиглэл давс цацдаг. Атоми байлагаар 10 дугаар сарын 15-нд хүртлэх усалгаа хийгдэх тул дөрвөн машиныг үлдээж нийт 9 машинтаар халт арга голгааг арилах чиглэлд ажиллах сарна. Хотогчлэлтийн газарт өвлийн нөөц нийт 2077 тонн бодис байснаас амралтын өдр орсон цаснаар 195 тонн бодцыг гэрглэж 1882 тонн бодсны үлддэлтэй. 385 тонн давс нөөцлснөөс 42 тонн давсыг гэрглэж 343 тонн давс отоогоор нөөцнөв. Юурн өвлийн цагт бол ингээд хасах температур ороод ирэхээр бол бодсон давс нь бол хайлт нь бол арай бага байдаг тийм учраас бол голц уув өвөлдөө бол бодис цаас явждаг. За Ца, яг энэ хэмжээний орсон шиг нь одоо хурд усны хэмж хурд усны хэмжээ яг энэ хэмжээгээр одоо их хэмжээгээр орох юм бол энэ одоо манай нүцсэн одоо бодис давс маань бол одоо нэг өсөн удаагийн давтамжаар л гөрөх юм оо та хөрлцө да, харагдаж байна. Гэлийн ихтэй бол одоо сая юун дээр бол нийслэлийн цагчгийн ажиллууд дээр манаас тендерөөр зарлагдчихсан одоол нэмээд бол одоо нэг 1000 орчим тон бодис нэмэгдэхээр байгаа. Энэ 3000 4000 800 орчим давс нэмэгдэх юм төлөвтэй байгаа. Ганцхан үгтэй бас хот өгшлтийн хэмжээнд өгөхгүй нийслэлийн бас нийслэлийн хаа 9-д аа хот 4 4 6 4 захын 3 4-т бас ижил төстэй суурь хувиралтыг өгөх бахаа гэж бодож байгаа. За тэндээс бол нэмэлт таваад ирэхэд бол энэ өвлийн хэмжээний бол давс бодсны хэмжээ бол хүрлцээдэй гэж үзэж байгаа. Манаа усын зам цэвэрлэгээ тэр дундаа усалгаа давс цасалтыг хийдэг машин техник жилийн дөрвөн улиралд ажилтгаас үдэж эдрэл гинтэл гарч байгаа бөгөөд цаашത്തെ эдгэр техник технологиг үе шаттайгаар шинчлэх шаардлагатай гэдгийг мэдэрлээ.